Арай минь төргөө үзэгчтэй TV талаар хийж мэдээ эхэлж байна. Манай өнөөдрийн мэдээлэл хөтөлбөр. Байгаль орчин аялал жуулчлалын сайд Урт Насан, Дэд сайд Батбаяр төрийн аримчгийн дарга Гамболт нарыг чөлөөллөө. Байгаль орчин аялал жуулчлалын яамд газрын тусгай зөвшөөрлөг хөлбсаар олгосон иргэний гомдол иржээ. Туршилтын хугацаагаар ажиллаулаад цалин олгодоггүй зөрчил буурахгүй байна. Чанаргүй зээл 2.1 их найд төгрөг болж өмнөх оны мөнгөөс 71.5 тэрбум төгрөгөөр өсчээ. Засгийн газрын ээлж ут бус хуралдаанаар байгаль орчин аялал жуулчлалын сайд Урт Насан, Дэд сайд Батбаяр төрийн нарийн бичгийн дарга Гамболт нарыг ажлаас нь чөлөөлөх шийдвэрийг гаргалаа. Үүний дараа Монгол Ардын намын удирдах зөвлөл хуралдаж байгаль орчин аялал жуулчлалын сайдын томилгоог хэлэлцсэн байна. Удирдах зөвлөлөөс байгаль орчин аялал жуулчлалын сайдад шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Бат Эрдэнийг нэр дэвшүүлэхээр тогтжээ. Бат Эрдэнийг маргааш буюу 1-р сарын 18-нд намрын чуулган хаалта хийхээс өмнө томилж магадгүй гэдгийг албаны их сурвалжууд мэдээллээ. Харин дараагийн сайд албан томилогдох хүртэл зах хугацаанд байгаль орчин аялал жуулчлалын яамны үйл ажиллагааг хүнс үдэ аж ахуй хөнгөвөлдөрийн сайд мэд сайхан төрх хугацаанд хариуцхан ажиллахаар болжээ. Үүнээс гадна ерөнхий сайд нийслэлийн засаг даргын тамгын газрын агаарын бүхэл хариуцсан албан тушаалтнуудад хариуцлах тооцох үүргийг хотын дарга сумын язарт өглөө. Ерөнхий сайдаас өгсөн үүргийн дагуу нийслэлийн засаг даргын ногоон хөгжил болон агаар орчны бохирдлыг бууруулах асуудал хариуцсан орлогч дарга Их Баяр мөн нийслэлийн агаарын орчны бохирдлыг тэмцэх газрын дарга Бүрүсүрэн нарт хариуцлах тооцоогоор болсон байна. Улсын хэмжээнд 2021-ээс 2022 оны хичээлийн жилийн эхний байдлаар 1453 цэцэрлэг 848 ерөнхий боловсролын сургууль, 76 техникийн болон мэрэгжлийн боловсролын сургалтын байгууллага, мөн 88 ихтэйд сургууль, коллеж үйл ажиллагаагаа явуулж байна. Ихтэйд сургууль, коллежид нийтдээ 149,000 хүүхэд залуус сургалцж байна. 2021-ээс 2022 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын сургууль 712,400, техникийн болон мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагад 42,600, ихтэй сургууль коллежид 149,000 хүүхэд залуус суралцж байна. Энэ хичээлийн жилд сургуулийн өмнөх боловсролд хамрагдсан хүүхдүүдийн тоо 191,000 болж, өмнөх хичээлийн жилээс 56,000-аар буурсан нь COVID-19 сар тахлын улмаас 4-5 насны хүүхдийг үндэсний сургалтанд хамруулж, 3 настай хүүхдийг хөгжлийн гэр бүл түшиглсэн зайны хэлбэрээр дэмжин ажиллаж байгаатай холбоотой юм байна. Цэцэрлэгийн бүлэг дүүргэлт энэ хичээлийн жилд 24 болж, өмнөх хичээлийн жилээс 5-1-ээр буурсан нь сая дурдсанчлан COVID-19 сар тахлын улмаас 3 настай хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулах гол нөлөөлжээ. Энэ хичээлийн жилд ерөнхий боловсролын сургууль 712,400 хүүхэд суралцж байгаагийн 371,500 нь бага ангид суралцж байна. За 21-ээс 22 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуулийн 1-р ангид 75,500 хүүхэд шинээр элсний 88,5% нь сургуулийн өмнөх боловсролд хамрагдсан хүүхдүүд байна. За энэ хичээлийн жилийн эхэнд ерөнхий боловсролын сургуулийн бага ангийн бүлэг дүүргэлт хөдөө орнотогт стандарт түвшинд байна. Харин нийслэлийн Сонгон Хайрхан, Чингэлтэй, Багнуур, Багхангай, Налаах дүүрэгт бага ангийн бүлэг дүүргэлт 36-аас 38 байгаа нь стандарт хэмжээ 30-аас 35 гэж зааснаас давсан үзүүлэлтэд гарсан байна. Боловсролын сургалтын байгууллагад суралцагчдын хүйсийн харьцааг харахад сургуулийн өмнөх боловсрол болон ерөнхий боловсролын сургуулийн хувьд 1:104-тэй харьцангуй ойролцоо түвшинд гарчээ. Харин техникийн болон мэрэгжлийн сургалтын байгууллагад суралцагчдын хүйсийн харьцаа 1:149 буюу 100 эмэгтэйд суралцагчдад тоогнохдох эрэгтэй нь 149 байгаа юм байна. Энэхүү зүйлт нь ихтэйд сургууль, коллежийн хувьд эсрэгээрээ буюу 100 эмэгтэйд суралцагчдад ноогдох эрэгтэй 64 байгааг үндэсний статистикийн ороноос мэдээллээ. Монгол Улсын Засгийн газрын 2019 онд гаргасан 62-р тогтоолоор нийслэлийн агаарын чанарыг сайжруулах бүсэд түүхийн нүүрс түлхийг хоригдсан. Уг шийдвэртэй холбоотойгоор тухайн бүсжилд байгаа гэр хорооллын айлгууд сайжруулсан шахмал түлших хэрэглээнд нэвтрүүлж эхэлсэн. За тэгвэл өнөөдөр агаардах тоосонцрын хэмжээ 50% буурсан болохыг судалгаагаар гаргажээ. Нийслэлийн агаарыг бохирдуулагч 6 хүчин зүйл бий. Хүүхрэлэг хий, азотын давхар эсэл, MP10, MP2.5 тооцонцор, мөн нүүрс төрөгчийн дутуу эсэл, озон гэх үндсэн 6 бодисоос бүрддэг.
Энэ 6 бодисыг өмнөх оны мөн үетэй харьцуулахад 7 хоногийн дунджаар бодисын агуулмжийн харьцуулалт хүүхэрлэг хий 2021 онд 247 байсан бол 2022 онд 144 болж багассан. Азотын давхар эсэл 2021 онд 64 байсан бол 2022 онд 54 болж багассан. MP10 тоосон сар 2021 онд 146 байсан бол 2022 онд 135 болж багассан. MP2.5 тоосон сар 2021 онд 119 байсан бол 2022 онд 105 болж багассан байна. Нүрс дөрөгчийн дутуу эсэл 2021 онд 3789 байсан бол 2022 онд 2870 болж буурсан байна. Озон 2021 онд 22 байсан бол 2022 онд 14 болж багассан байна. За ерөнхийдөө бол одоо азотын давхар эсэл PM10 тоосон зэр 2.5 тоосон зэр нүүрс төрөгчийн дутуу эсэл озон гэсэн иймэрхүү бодисууд бол өмнөх оны мөн үетэй харьцуулахад ер нь ойролцоо төвшөнд гарсан байна. Мөн агаарын чанарын индекс юм мэдээгээр бол одоо хайлаас төрчин бол их бохирдлттай. Нэгдүгээр хороол баруун 400 орчим бол тохирдлттай төвшөнд, бусад зэгүүдд бол бага бохирдлттай төвшөнд бол байсан байна. Нийслэлийн гэр хорооллын 240 орчим мянган өрхийн өвлийн дулааны гол хэрэглээ нүүрс нь 3 жилийн өмнө нийслэлчүүд түүхийн нүүрсний хэрэглээг эрсцүүлж, агарын чанарыг сайжруулах шаардлагатай бүсүүдэд 5 толгой түүш компани сайжруулсан шахмал түүшийг нэвтрүүлсэн байдаг. Түүхийн нүүрс хэрэглэдэг байсан үеийн судалгааг харвал MP2.5 2011-с 2019 онд стандарт хэмжилтээс 5-аас 7 дахин их байжээ. Хамгийн их агуулмж нь 0.34 байсан бол Монгол улсын стандартаас 7 дахин их, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөс 14 дахин их байсан байна. Шахмал түүж түлснээр түүхийн нүрс түлсэн өмнөх онтой харьцуулахад тоосон зэрийн хэмжээ нь 47.2 хувиар буурсан үзүүлэлттэй байна. Өнгөрсөн 7 хоногт урт насны сайд буюу Тэмбэг сайд ахлуулсан ажлын хэсэг Улаанбаатар хотын сайжруулсан шахмал түвшин дээр үзлэг шалгалтууд хийсэн. За энэ шалгалтуудын хувьд бол 5 толгой түвш компани бүтээгдэхүүн үйлдвэрлэл стандартын хэмжээнд байгаа гэдэг нь бол харагдсан. За мөн дээрээс нь иргэд айлэрхүүдээр бид нэр төвөрчлсэн байдлаар гинтийн байдлаар орж үзлэг шалгалтуудыг хийж үзэжсэн. За нутгийн агуулмж өндөртэй гарсан юм тохиолдол бол гарсангүй. За мөн чигнэс өндөртэй гарсан тохиолдол байсангүй. За чигний хувьд стандарт зааснаар 10% байдаг. За үүнийг бол бид нэр 5-6% хамгийн дэдэлтэй нэг 5-6% бол барьж ажиллаж байгаа. За энэ бол батлагдсан. За мөн дээрээс нь баруун зүүн бүсийн үйлдвэрүүдээр орж үзлэг шалгалтуудыг ажлын хэсгийнхэн маань хийсэн байгаа. Тухайн үед түлшийг яаж хатааж, яаж үйлдвэрлэж байгаатай бүгдэнтэй танилцж ажилласан байгаа. За энэ талаар бол мэдээж ажлын хэсгийнхэн мэдээлэл бол өгөх бах. За манай зүгээс үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүндээ өдөр тутамд нь тухайн гарж байгаа савлж байгаа шуудаа болгоныгоо үндслэх шалгалтанд оруулж явж өгдөг. За 7 хоног болгон түүхийд болон гарсан бэлэн бүтээгдэхүүнээ шинжилгээнд хамруулж ажиллаж байгаа. За үүний дагуу бол шинжилгээ бол хэвийн үзүүлэлттэй. Бүх зүйлүүд нь бол үзүүлэлтүүд нь хэвийн байдалтайгаар гарч байгаа. Сайжирсан шахмал түвшний зүүн болон баруун бүсийн үйлдвэрүүдээс тэйж авсан. Мөн агуулах борлуулалтын цэг, түүхийд болох барьцалтуулагч, мидлинг гэсэн бүтээгдэхүүнүүдээс тэйж авсан байгаа. За шахмал түвшний шинжилгээний хувьд бол шинжилгээнд хамруулсан ер нь дунд тэдэс тэдэ орно дундаж үзүүлэлтүүдийг хэлээ. За баруун бүсийн үйлдвэрт үйлдвэрлүүлсэн шахмал түвшний шинжилгээний дүнгууд чиглэлийн хувьд 1.7-оос 1.9 чиглэл 10 байх хэвээр. Үнслэхийн хувьд 22.4-оос 23.4 чиглэл 29 байх хэвээр. Дэгдэмхийн байдлаас 18.4-оос 18.7 дэгдэмхийн байдлын хэмжээ 22% байх хэвээр. За хөхрийн агуулмж 0.9-оос 0.93. За хөхрийн агуулмж 1% бага байх хэвээр. За ажиллах чанар 6078-аас 6234 4200-аас их байх хэвээр. За бат бөх чанар 90.2-оос 93. За энэ бол 80-аас 80% дээш байх хэвээр. Уулсдаг цардуулын хувьд бол 32-оос 35% буюу өмнө хийгдчихсэн барьцаалуулагчтай адилхан хэмжээний уулсдаг цардуулын агуулмжтай байсан. Барьцаалуулагчийн хувьд шинжилгээний дүн дээр ямар нэгэн зүйл гараагүй байна. Стандартын иргэдийн шүүмжлэгийг дагуулад байгаа сайжруулсан түвшний чанарт хийсэн шалгалтаар чанар муудаагүй, үйлдвэрлэлийн технологи алдагдаагүй гэдгийг холбогдох хүмүүс мэдээлж байна. Тэгвэл агарын бохирдлыг үүсгэж байгаа голлох хүчин зүйлсийг дараах байдлаар тайлбарлаж байна.
Монгол Улсын засгийн газар одоо 62 дугаар тогтоолоор сайжруулсан шахмал түлшийг нийслэлийн агарын чанарыг сайжруулах бүсэд хэрэглэж эхэлснээс хойш одоо нийт тооцоомжийн хэмжээ бол 50% бол буурсан. Мэдээж бол хөхөр бол одоо тодорхой хэмжээгээр бол өссөн. Гэхдээ мэдээж бол сайжруулсан шахмал түлш бол түүхийн нүрс төлснээс одоо нэг одоо төвшөө агсан ийм арга. Гэхдээ мэдээж бол энэ Улаанбаатар хотын агарын бохирдлыг одоо шийдэх цорын ганц одоо арга бол тавталгын түлшийн одоо сайжруулсан шахмал түлшээр бол шийдэх бол боломжгүй. Өөр бусад аргыг цогцоор нь хамтаар нь хэрэгжилж мэдээж агарын бохирдол буурна. За үүнд бол мэдээж төр ард иргэд аж ахуй нэгж бүгд хамтран ажиллах үүрэгтэй. За үүн дээр бол мэдээж төр бол гол оо голлох үүрэг оролттой бол оролцсон. Цаашид бол бид нар богино дунд урт хугацаанд агарын бохирдлыг бууруулах чиглэлээр хэд хэдэн арга хэмжээг одоо төлөвлөж ажиллаж байна. За тухайлбал одоо эрхцээ өрөнд бол одоо нийслэлийн агарын чанарыг сайжруулах бүсэд одоо евро 2 стандартын төвш ашиглахыг болоод одоо евро 5 стандартын чанартай төвш ашиглах. За мөн одоо нэг ойрын хугацаанд бол одоо гэр оролтын дахин төлөвлөлттэй ажиллах бол эрчимжүүлэх зэрэг ажлууд дээр онцгой анхаарч ажиллаж байгаа. Ийхүү агарын чанарт нөлөөлж байгаа голлох их усрыг дан ганц төлшөөр хэмжих биш, холбогд холон хүчин зүйлс нөлөөлж байгааг сурвалжууд тайлбарллаа. Үргэлжлүүлэн зарим мэдээллийг хураан хөл өргөж байна. Нийслэлийн цагдаа удирдах газраас гэмт хэрэг зөрчлөнг өөрчлөлтөн зэрэглэх, дасан зогсох зорилгоор энэ оны 1-р сарын 10-16-ны өдрүүдэд шөнийн эргүүлгийн үүрэг гүйцэтгэсэн байна. Энэ үеэр бусдын биед гэмтэл учруулах 2 хэргийг дасан зогсоож, гэмт хэрэг зэрдэгдсэн 2, шүүхийн хариуцагч 4, зөрчлийн улмаас 90 сурвалжлагдж байгаа 2, оршин суух газраас ор сурвалж алгуулсан 1, нийт 90 сурвалжлагдж байсан 9 хүнийг олсон байна. Мөн хууль тогтоомж зөрчсөн 34 зөрчлийг илрүүлэн сэлжүүлж, 78 хүн зөвлөн тусалж, цогтруулахундаа хэтрүүлэн хэрэглэж бие авч явах чадваргүй болсон 28 хүнийг яралтай тусламжийн 103-т үзүүлэн ар гэр асрын хамгаалагчт нь хүлээлгэ өгсөн байна. Нийгмийн даатгалын ерөнхий газрын мэдээллээр нийгмийн даатгалын сангийн орлого 2021 онд 3423.7 тэрбум төгрөг болж, өмнөх оныхоос 735 тэрбум төгрөгөөр өссөн байна. Нийгмийн даатгалын сангийн зарлаг 2021 онд 3245 тэрбум төгрөг болж, өмнөх оноос 35.3 тэрбум төгрөгөөр өсөхөд тэтгэврийн даатгалын сангийн зарлаг 125.5 тэрбум төгрөг, эрүүл мэндийн даатгалын сангийн 85.9 тэрбум төгрөгөөр өссөн гол нь нөлөөлөв. Харин үйлдвэрлэлийн осол мэрэгчлээс шалтгаалах өвчний даатгал сангийн зарлаг өмнөх оныхоос 163.9 тэрбум төгрөгөөр буурсан байна. Монгол Япон улсын хоорондох дипломат харилцаа тогтсны 50 жилийн өг хэрхэн тэмдэглэх талаар мэдээлэл өгөх урал өнөөдөр гадаад харилцааны яамд боллоо. Авто тээврийн буюу чингэлэг тээврт тогтмол яваад 7 хоног болж байна. Өдөртөө 50 гаруй чингэлэг гарч байгаа үед ирээний талд гайлын баталгаажуулахад 900 орчим чингэлэгт ачилт хийгдсэн тухай өмнө мэдээлж байсан. Өнгөрсөн 7 хоногийн дата авалтыг тооцоолбол одоогоор 700 орчим чингэлэг үлдэж байгаа болов уу гэсэн тооцоо байна. Эцсийн байдлаар тооцох боломж аль аль талд нь байхгүй байгаа учраас бүгд найрамд хятад ард улсын элчинтэй захимаар уулзаж бомбын нэвтрэх чадварыг улам сайжруулах талаар ярилцсан гэв. Мөнгөний нийлүүлэлт 2021 оны 12 дугаар сарын эцэст урьдчилсан гүйцэтгэлээр 27.8 их 80 төгрөг болж өмнөх оны мөн үеэс 3.6 их 80 төгрөгөөр өссөн болохыг үндэсний статистик хороноос мэдээлж байна. Мөн аж ахуй нэгж байгууллага болон иргэдэд олгсон нийт зээлийн үрийн үлдэгдэл 20.9 их 80 төгрөгт хүрсэн байна. Мөнгөний нийлүүлэлт жилийн өмнөөс 3.6 их 80 төгрөгөөр өсөхөд валютын харилцаа 362 тэрбум төгрөг, төгрөгийн харилцаа 2.2 их 80 төгрөгөөр, төгрөгийн хадгаламж 1.6 их 80 төгрөгөөр өссөн гол нь нөлөөлжээ. Мөн аж ахуй нэгж байгууллага болон иргэдэд олгосон нийт зээлийн үрийн үлдэгдэл 20.9 их 80 төгрөг болжээ. Хугацаа гэрсэн зээлийн үрийн үлдэгдлийн хувьд 2021 оны 12 дугаар сарын эцэст 938.1 тэрбум төгрөг болж, өмнөх сараас 45.8 тэрбум төгрөгөөр, өмнөх оны мөн үеэс 331.3 тэрбум төгрөгөөр тус буурсан байна. Төгрөгийн болон валютын нийт хадгаламж 2021 оны 12 дугаар сарын эцэст урьдчилсан гүйцэтгэлээр 19 их 80 төгрөг байгаагаас 7.3% буюу 13.3 их 80 төгрөг нь иргэдийн, 8.8% буюу 1.7 их 80 төгрөг нь байгууллагын, 20.9% буюу 4 их 80 төгрөг нь валютын хадгаламж байна. Гүйлгээнд гаргасан бэлэн мөнгө 2021 оны 12 дугаар сарын эцэст урьдчилсан гүйцэтгэлээр 1.1 их 80 төгрөг болж, өмнөх сараас 20.3 тэрбум төгрөгөөр өмнөх оны мөн 114.1 тэрбум төгрөгөөр өсжээ. Нийт зээлийн үрийн үлдэгдлийн 50.8% нь иргэдийнх, 47% нь хувийн байгууллагынх,
1.3% төрийн байгууллагын 0.9% санхүүгийн болон бусад байгууллагын байна. Монгол банкнаас зарласан төгрөгийн ам доллартай харьцах сарын дундаж ханш 2021 оны 12 дугаар сард 2848 зооны 96 төгрөг болж өмнөх оны мөнгөс 0.58 төгрөгөөр чангарсан байна. Төгрөгийн юантай харьцах сарын дундаж ханш 2021 оны 12 дугаар сард 447 зооны 38 төгрөг болж өмнөх оны мөнгөс 11 зооны 75 төгрөгөөр өмнөх сараас 1.5 төгрөгөөр суларсан байна. Банкны системийн хэмжээгээр чанаргүй зээл 2021 оны 12 дугаар сарын эцэст 2.1 их 80 төгрөг болж өмнөх сараас 65.3 тэрбум төгрөгөөр өмнөх оны мөн үеэс 71.5 тэрбум төгрөгөөр өссөн байна. Нийт зээлийн үр өвдөлтийн хувьд хугацааг дэрсэн зээлийн эзлэх хэмжээ 4.5%, чанаргүй зээлийн эзлэх хэмжээ 10%-ийг эзэлж байгааг үндэсний статистикийн хороноос мэдээллээ. Ажилд ороход хөдөлмөрийн гэрээ байгуулахгүй, за туршилтын хугацаанд ажиллаулаад цалин хөлс олгодоггүй зөрчил гарч байгаа тухай гомдол хүний эрхийн үндэсний хороонд ирсээр байна. Тэгвэл 2017 оны 7 сарын 1-ээс дагаж мөрдөж байгаа зөрчлийн тухай хуульд хүнийг ажилд авахдаа хөдөлмөрийн гэрээг бичгээр байгуулахгүйгээр ажил үр гүйцэтгүүлсэн бол хуулийн этгээдэд торгуул оногдуулахар зохицуулсан байна юм. Хүний эрхийн үндэсний комиссийн хийсэн судалгаанд оролцсон 1577 ажилтны 7% нь хөдөлмөрийн гэрээгүй ажиллаж байгаа гэсэн бол 30.4% нь хөдөлмөрийн гэрээний 1% аваагүй байна. Харин ажил олгогчдын 50.7% нь ажилтнуудаа хөдөлмөрийн гэрээний 1% өгдөг, 16.1% нь өгдөггүй, 4.8% нь заримдаа өгдөг хэмээн хариулсан байна. Мөн анх ажилд ороход хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй туршилтын хугацаагаар ажиллаулаад цалин хөлс олгодоггүй зөрчил нэмэгдэж байгааг хүний эрхийн үндэсний комисс хэлж байна. Да ялангуяа цар тахлаас улбатаа хөдөлмөрийн мүлжлэг нэмэгдэх хандлага харагдах болжээ. Тухайн зөрчлийн хохирогчдын ихэнхдээ өдөр тутам цалинга бодуулдаг, барилга газар шороны ажил хийдэг хүмүүс, эсвэл цагийн ажилтан оюутан залуус байдаг байна. Хөдөлмөрийн мүлжлэг дарамтаас илүү цар тахлтай холбоотой хөдөлмөрийн асуудал төр ирж байгаа онлоо дандаа цалин өгөхгүй, гэрээ байгуулахгүй. Тэгээд яасан мэддэхгүйгээр ингэж нөгөө юунд ажиллаа хэлгчээд алга боллоо гэдэг асуулт хамгийн их ирж байна. Тэгээ араас нь одоо нөгөө цалин хөлсийн нөгөө үйл хөдөлмөрийн гэрээ байгуулсан байгууллагаа хамаагүй. Та бүхэн хөрнийг хөдөлмөрлүүлсэн юм бол цалин гэнэ өгсдөг. Энэ асуудал хамгийн их ирж байна. Энэ хөдөлмөрийн мүлжлэгийн асуудлыг хөдөлмөрийн нийгмийн хамгаалалт яамч өөрөө анхаарч байгаа гурван талт ч гэсэн бас бүгдээр анхаараа явж байгаа. Тэгээ тэрэн дээр ямар асуудал төвөөмөл гараад ирэх хэрэг бид нар ингээд өдөр тутам ажил хийдэг хүмүүсийн хөдөлмөрийн эрхийг хамгийн их зөрчүүд юм аа гэж байна л да. Одоо ингээд өдөр тутам нөгөө байрлалын туслах ажилтнууд, тэгээд ийм юунод байдаг швэ зөөгч гэдэг ийм ажилтнууд, оюутнуудын цагаар ажиллах ажилтнууд эдний эрхийг хамгийн их зөрчдөг гэж аахгүй. Тэгэхээр энэ дээр яг тодорхой арга хэмжээ аваад энэ системтэйгээр хууль зүйн зөвлөгөө өгдөг өмнөөс нь тий асуудлыг нь шийдвэрлэх ийм тогтолцоо хэрэгтэй байна гэдэг. Нэг ёсондоо хэрвээ тэр хүмүүс өөртөөгийн эрхийг хангаж чадахгүй байгаа бол эсвэл зөрчигдсэн гэдгээ ч гэсэндээ мэдчихдэггүй байгаа бол тэрэн дээр нь зөвлөгөө өгөөд өмгүүлөөд эсвэл хяналт шалгалт хийгээд эрхийг нь хангуулах хэрэгтэй байна гэдэг ийм дүгнэлт. Хөдөлмөрийн тухай хууль 2017 оны 4-р сард туршилтын хугацаа дагалт нь цагаар ажиллах зохицуулалтыг бий болгосон нь хөдөлмөрийн гэрээгүй ажиллах зөрчлийг бууруулахад чухал ач холбогдолтой болсон юм а. Мөн 2017 оны 7-р сарын 1-ээс дагаж мөрдөж байгаа зөрчлийн тухай хуульд хөдөлмөрийн тухай хууль зөрчих ялангуяа хүнийг ажилд авахдаа хөдөлмөрийн гэрээг бичгээр байгуулахгүйгээр ажил үүрэг гүйцэтгүүлсэн, хөдөлмөрийн гэрээ байгуулсан өдрөөс эхлэн иргэнийг ажилд авсан тушаал гаргаагүй, нийгмийн дадхлын дэвтэр нээгээгүй, эрүүл мэндийн дадхлын дэвтэр нээгээгүй, нийгмийн дадхлын эсвэл эрүүл мэндийн дадхлын дэвтэр зохих бичлтийг хийж баталгаажуулаагүй бол учруулсан хохирол нөхөн төлбөрийг гаргуулж хүн хуулийн этгээд торгуул оногдуулахар зохицуулсан байдаг гэдгийг иргэд олон нийт мэдэх хэрэгтэй юм а. Алдарт өвчнөөр өвчлөгчд 2021 онд 576,000 болж өмнөх оны үеэс 542,000-аар нэмэгдэхэд коронавирусын халдварын 561.2 мянга тохиолдол бүрдэгдсэн нөлөөтэй гэдгийг үндэсний статистикийн хороноос мэдээллээ. Улсын хэмжээнд 2021 онд доохийн 16 тохиолдол илэрч нийт 327 тохиолдол бүрдэгдсэн байна. Харин коронавирусын халдвараас бусад төрлийн халдварт өвчин өмнөх оноос 30.2-оос 93.5%-аар буурсан үзүүлэлтэй байна. Замын үүд ирээн бомбтод чиглэх тэмцээлт 2022 оны 1-р сарын 11-ний өдөр 24 чиглэлгээр эхэлсэн. Тэгвэл энэ сарын 16-ны байдлаар өдөрт 60 орчим мачаатай чиглэл хэлээр нэвтэрч байна гэж ерөнхий сайдын хэвлэлийн төлөөлөгч мэдээллээ. Тэрээр 2022 оны 1-р сарын 11-нээс 16-ны өдрүүдэд замын үүд ирээн бомбтоор нийт ачаатай 301 чиглэлт 5200 орчим тонн ачаад хэлээр нэвтэрсэн байна. Замын үүд цумаас атсан ачаа нь 117 тэврийн хэрэгсэл Улаанбаатар хот руу
27 тээврийн хэрэгсэл бусад аймаг орон нутгаар гарсан мэдээлэл. Мөнгөний нийлүүлэлт 2021 оны 12 дугаар сарын эцэст урьдчилан гүйцэтгэлээр 27.8 их 80 төгрөг болж өмнөх оны үеэс 14.8% өссөн болохыг үндэсний статистикийн хороноос мэдээллээ. Хугацаа хэдэрсэн зээлийн өрийн үлдэгдэл 2021 оны 12 дугаар сарын эцэст 938.1 тэрбум төгрөг болж өмнөх сараас 45.8 төгрөгөөр өмнөх оны энэ үеэс 331.3 тэрбум төгрөгөөр тус тус буурсан гэж. Банкны системийн хэмжээгээр чанаргүй зээл 2021 оны 12 дугаар сарын эцэст 2.80 төгрөг болж өмнөх сараас 65.3 тэрбум төгрөгөөр өмнөх оны муу үеэс 71.5 тэрбум төгрөгөөр өссөн үзүүлэлт байна. Үзэгчдээ манай өнөөдрийн тодруулгаар Австри улсын Клагенфурт хотоос дархлаа судлаач Цэрэнхүү Зүүмэр холбогдож байна. За бид энэ удаад коронавирусын нөхцөл байдал, за дэлхийд дахинд хэрхэн одоо хүндэрч, за мөн вакцинжуулалт болоод эмийн одоо ямар эмчилгээнүүдийг хэрэгжүүлж байна талаар мэдээллүүдийг за цувралаар хүргэж байгаа. Энэ удаад омикрон хувьсбараа дэлхийд дахинд ямар шоу байдалтай байна. За мөн цаашид одоо уламжлалт анагаах ухааны чиглэлээр за тухайн одоо халдварт өвчнийг эмчлэх ямар боломж байна байдлаарх сэдвүүдийг хөндөх болно. За юун төрөнд дэлхийд дахинд омикроны халдвар хэр эрчимтэй тархсан бай. За ялангуяа үүнтэй тэмцэхэд дэлхийн улс орнууд ямар арга барилыг ашиглаж байна гэж та үзэж байна. Аа баярлалаа. За та бүхэнд энэ өглөө нэмэнд их хүргэе. За дэлхийд дахинд их өөрчлөлт гарч байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сүүлчийн брифингийн мэдээ альбисны мэдээг өчигдөр Клаб Хауст орж мэдгдсэн цатсан байгаа. Өнөөдөр энэ талаар нэг хоёр үг хэлээтээ. За брифинг дээр Гэбри Есүс өөрөө бас үг хэлж илтгэл тавилаа. Тэгээд тэнд нэг зүйлийг зарлаа. Энэ юу гэхээр одоо тархаж байгаа энэ хувьсбарыг эпидемия гэж зарлж байгаа юм байна. Тэгэхээр пандеми гэдгээр хуучин бид нэр Монголоор цар тахал гэж ярьдаг байсан энэ зүйл эпидеми болж өглөө Монголоор томоод сэтгэж томоол гэл юм. Инхээр энэ албан ёсны энийг бид монголчууд бас цаашд ингээд хэрэглэх байх гэж найдаж байна. Одоо бол цар тахал COVID-19 гэж ингэж ярихгүй боллоо шүү дээ. Одоо бол ерөөсөө томоо. Өөр нэг зүйл юу хэлсэн гэхээр энэ Европ, ялангуяа Европ хүнд байдалд орчлоо. Яагаад гэвэл зэрэгцэж бэлдээд тэгээ төрөөчийн нөгөө дельтатайгаа өчр явдлаа олж таагүй бүрэн гарч чадаагүй байх тэр дельтад дэгдээд тэгээд зэрэгцэж омикро орж ирээд ингээ хоёр дахь шинжтэй болоод их хүнд байдал орчлоо. Тийм учраас вакцин жуулчдыг хүчтэй хийж байгаа вакцин жуулчд нь голчлон дельта мутаци эсрэг вакцинууд явагдаж байна. Тэгээд олон орнууд бол энийг хүчтэй дотооддоо хяналт хязгаарлалт тавилаа. Зарим орнууд Нидерланд, Австри хоёр бол ингээ бүрэн карантинд орчихсон. Монгол улсын хувьд бол Европ дэлхийд танд болж байгаа энэ айхтар цунами гэж яриад энэ байдлаа бол зэрэгцэж дуурайж тахалтгүй болчлаа. Яг бол Орос мөн хоёр ч дельтаг гарцсан улс орнууд. Тэгэхээрээс шууд үргэлжлүүлээл омикронтойгоо энэ томоотой тэмцгийн аргаар үргэлжлүүлж хэрэгтэй. Тэгээд Монгол энэ яг хөө манайх бас сөүлэн үед эрүүл мэндийн байгууллагач гэсэн бас нааштай сайхан юу н эхлэл гаргачлаа. Тэгээ антибиотик хэрэггүй хэвчлээ. Багцул тусахгүй нэмэр болохгүй юм байна гэдгийг хэлчлээ зөв. Тэгээ оронд нь одоо яг ямар эмчилгээ явуулах вэ гэхээр одоо ингээд Монгол эм туршиж яг хуучин бэлэн болсон ч ороор нь ингээд төөрч өрөөд ингээд дурсан гэм амжилттай сайн явж байгаа шиг байна. Ер нь Монгол эм бол панац юм биш. Панац гэдэг нь магнит монголоор магник довтс гэсэн үг. Энэ хүчтэй тархаж байгаа хүчт нь сайхан үр дүн өгч байна. Энэ байдал ингээд эргэлт хэрвээ антибиотикийг хаяад монгол эм рүү ингээд монгол эм тань руу шилжнэ гэвэл хэдэн сайхан боломж авч ирч байгаа. Энэ юу вэ гэхээр нэгдүгээр нь монголчууд монгол эмдээ төргөн гэдэг зэнь сугараас 5 хоног дотор 2 дугаарт их дуртай байна. Энэ нь бол эффект болцоо өндөр байна гэсэн үг. Тухайг ихтэй үнэлжтэй байна. Хүн болгон бас гэртээ хөрхөн тийм номын эмийн сантай болоод авлаа. За ингэхдээ зэрэг
нөгөө талдаа ямар урд нь гарч чаа гэхээр эрүүл мэндийн байгууллага эмнэлгүүд чөлөөлчихөж штэ. Гэртээ хүмүүс ингээд өөрөө өөрсдийнхөө юугаар сэтгэлээр ингээд өөрсдөө эмчлээд ингээд түрээд ирэхтэй зэрэг заавал эмнэлэгт ор нэхэх шаардлага багасаад тэгээ ингээд эмнэлэг эмч нар маань нөгөө өөрсдийнхөө үндсэн ажил руугаа бас илүү анхаарал хандуулах юм сайхан боломж гараад ирлээ гэж би бол ингэж ажиглаж байгаа. Хорт авдар байна, эмгтээчүүд байна, элэг өөр байна. Тэгээд тусад одоо арьссан миний ч гэсэн энэ асуудлууч манайд бас их ноцтой юм байдал төрсэн. Корона гэхээр орон төрлөөгөө илүү анхаарал хандуулаад амбулатор үзлэг хийх эмнэлгүүд ч гэсэн ингэж тэр талын амжилтыг хэлэх ингээд сайхан нөхцөл бүрдэж байна гэж тэгж ойлгож байна. Энэ чинь маш их баяртай байна. За улсын онцгой комисс манайх улсын онцгой комисс бол одоо шаардлага байхгүй. Миний бодлоор татан болгох хэрэгтэй. Тэгээд сайхан ирээ организац хийгээд өөр томоо төс өвчнд чиглэгдсэн ийм сайхан байгууллага тий юу яа хонцгой ажиллаж гарч хэрэгтэй байна. Энгийн байдал талхаар л ард түмний шилжүүлчлөөл эдийн засаг дааж гэсэн хөдөлмөр урам зориг энэ бүхний нөхцөл байдлыг замарч гэсэн нөлөөлөх ёстой гэж байна. Өөр гарцааг татан болох юм бол энэ вакцины жуулт цэгүүд. Энд чи 3 4-р тунд чи сайн дураа юм гэж байгаа шүү дээ. Тийм учраас энэ улс орнуудыг дуурайгаад эмнэлэг дээр очиж сайн дураараа тэр хийх хүсэлтэй байгаанууд нь хийх чинь зориуд одоо тэр вакцины жуултыг цэгүүдгээл баахан мөнгө зардал гаргаад тэртээ тэргүүд төсөв гэж яхаа тэгэл энэ тэмдгүүл нэг дархлааж уулт гэд нэрлэгдсэн дархлааж уулт гэж байхгүй шүү дээ дархлааж уулт гэсэн. Одоо л гарч шүү дээ 3 вакцины. За одоо 3 төрлийн вакцины гарч Оросын холбооны улсын NIR 19 гэдэг вакцины гарч байгаа дархлааж уулттай вакцины гэд 3 сард гарна гэсэн Omicron бусад томооны эсрэг вакцины Германы COVID-1 гэдэг COVAX-ник гэдэг вакцины гарч байна. Pfizer бас нэг вакцины гарч байна. Ингээд 3 том вакцины ингээ гаргаад ирлээ. Pfizer-ийнх нь бол Америкийн нэгдсэн улс гэж юм байна. За, Монгол эмийн талаар 2-3 зүйл бас нэмж ярих хэрэгтэй болчлоо. Энэ тэгээ Omicron бол одоо ингээд томоо гэдэг нь ойлгомжтой болчлоо. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага эпидемиа гэдэг класс англиэл өгчлөө. Гэхдээ зэрэг бүх ажил ерөөсөө бол томоо тус төвчнөрөл чиглэх төстэй. Энэ дээр бол Монгол юм маш хүчтэй ороод ирчлээ. Тэгээ хав зарим нэг жоохон чичгэн асуудал гарчлаа л гэдэг нөгөө арийнх нь эм үйлдвэрлэл нөгөө өсөдөхөө хэрэгцээ гүйцээ чадахгүй жор алдах алдагдах энэ төр гэх юм. Тэгэхээр Монгол эм хэрэгжилж байгаа хүмүүсүүдэд ард иргэд бас ингээд анхааруулад хэлчихэд Монгол эм чи юм шүү дээ. Эм чи цай бичхэр гэж эм. Тэм чраас эмийн жор гэж байдаг. Эмиг бас л нөгөө хими энтэг адилхан юутай жортой жоргүй гэж артикулд тийм ялгаа бай. Тэгэхээр жортой юм бол ерөөс айгүй цөөх, их цөөх шүү дээ Монгол юм. Тэр хөллөх гэд нэг хэдэн юм бай. Чингүн 25, чугуу 25 гэд ингээд 13 байж байна. Ингээд нэг энэ хөллөх юмнууд дээр бол цаав жор ирдэн. А хүчтэй юмнууд байна. Одоо нээлттэй хаалтыг гэсэн маш хүчтэй юмнууд байдаг. Ялангуяа хаалтын юмнууд бол маш хүчтэй. Тэр нь юу байв гэхээр чонгууд, бүх төрлийн чон, бүх төрлийн гардууд ийм хэдэн юм дээр л одоо жор харьяад бусдын яг үгүй уяхтаа хандаа сайхан хөдөө орон нутгаас өмсөд утсаа үзүүлэл авчгаа штэ. Тэр чинь заавал хөдөөнөөс ирээд ийм аа гэж байхгүй өөр хөөхд төрөл төрөстэй юу найз нөхдөд захиал тэгэл утсанд нь копи хийгээл тэрийгэ үзүүлэл авчгаа. Энэ бол чөлөөт энэ дээр үл яцхан асуудал штэ энэ чинь. Өөр харин гарцааг анхаарахны хоёр зүйл байна Монгол эмэг. Энэ юу аа нэхэр ич бэлэн жор 3000 жилийн өмнө хийгдсэн жор л одоо ингэ болсон болол яваад байгаа хэчүүдийн чинь энэ дээр чинь анхаарах нэг зүйл байна. Монгол юм бол эхлээд үйлчлэхдээ их төргөн үйлчлэн тэгээд дараа нь тэрийг нөгөө орчин цагаар бол одоо нөгөө докторжуулах гэдэг шиг тийм юу хугацаатай байдаг. Тийм учраас эхний тунг үл ерөөсөө 15 хоног 2-7 хоногор ухас өөр арга байдаг. Их төргө идэгчээд байнал та Монгол юм да 3-5 өдөр төрөл идэгчээд шүү дээ. Тэгэл оо би идэгчлэгээ тайчиж болдгоо ягаад үлгэрийг нөгөө докторч бүрэн хог шаарын гадгшлуулах ийм юм өргөлүүлээд хийсэргээл 14 хоног дуусах хэвээр. Тэгээгүйгээс болоод ингээ хайчдаг тэгэнэс болоод эргэж халтаад байг. Энэ омикроч ерөөсө эргэж халтдаг л тийм аюултай зүйл байгаа юм аа. За дараагийн анхаарах зүйл бол
тархалт баг метрон бол сая бүрэлдэхүүн дээр бас их тодорхой хэлсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллага. Тархалт хурдтай маш түргэн тархалтчраад яг л багалзуур энэ багалзуур хоолой доктор өөрөө ингээд дельта антрас бол даал дахин гэж 70 хүч даал дахин түргэн үржижээ хөвлөгдчихөж байгаа гэж чинь хуваагдчихж байгаа шүү хөвлөгдчих өрчж байгаа. Тэгээ гадагшаа гарахтаа ингээд маш түргэн гараа явчихдаг. А түргэн тархдаг учраас хөдөлмөс дотроо 38-аас 50 янзын тац байж байгаа. 50 янзын штам байж байгаа гэсэн. Тэгэхээр ч түргэн нэг штам ингээд тархчих нөгөөх нь бас өөр өөр ингээд тархчих гэсэн. Тийм учраас хүн бол өөр өөр онцлогтой хүчтэй орж ирэв. За дараа нь бас сая шинэ зүйл гэвэл түргэнээс гадна хүч ихтэй байна гэж. Ерөөсө басж болохгүй, басамжилж болохгүй том уу гэд бас хайчих болохгүй хүч ихтэй. За хүч гэдэг нь юу хэлж ийн гэхээр нэг хүн хэд 100 хүн талчилчих. Тэгэхээр одоо ухаантай жишээлбэл үзэхэд ордонд 60 хүн дотор хатсан байна гэхээр чинь 60 улаан зүгээр нэг чанхан ярих юм гэхэд 60-6000 хүн талтаач юм шүү дээ. Ордон дотор байгаа 6 орж ирсэн гэний. Ийм хүчтэй халдвар төвлөлттэй байгаа. Энэ дээр анхаарах хэрэгтэй. Тийм учраас Монгол юм яах вэ? Урдчлан сэргийлэх юм гэж байд. Тийм жор байд. Яг томоо өдөрт халдвар төвчнүүдээс урдчлаад сэргийлчих юм байдаг. За ванлаг 37 гэдэг юм гээд. Нэх том хар өдөл байгаа. Энэс өрөөсөө ирүүл байгаа хүн төсөн өдөрт 3-ыг өглөөндөө урчаал ажилтаа явцгааж байгаа хэрэгтэй. Залгичдгийн зүгээр араас нь усаар яваал. За өөр нэг анхаарах юм нь үрлийн юмнуудыг зажилж уух гэдэг нь манайхан. Одоо аль болохоор тэгэл нэр волентер бол баг шинтер бол том шигтэл том энэ баг 37 ч гэсэн том. Тэгэхээр ер нь л болчлуу гэж залгич хэрэг. Тэг хазж хааллаа гэж бошоохон шиг цааш нь оруулах гэдэг. Тэг яг л Монгол эмийн жорон дотор бузарт эм бузартх гэдэг тийм байж идэг. Тийм учраас дандаа үрлэр хийдэг хэсэг юм бол тийм хэсэг юм. Маш түргэн л одоо дөрөв арах хэвээр. Тэг болж өгөөл өглөөний хөлөх юмнуудыг бол өлөн дээр нь уудаг юм чинь дандаа хөлөх юм байгаа шүү дээ. Тэд нэрийг уухдаа амаас яваа, шүдтэй яваа ингээд дууж хэцүү. Өөр нэг анхаарах юм бол ерөөсө хурцнаар үздэггүй, хурцнаар нь болдоггүй, бас метал ойртуулдаггүй тийм учраас энийн сангаа юм сангууд дандаа модоор хийчих хэрэгтэй. Тэгээд өөр нь гам их шаарддаг. Монгол юм бол айхтар гам шаарддаг. Дороосо таарч хэрч болдгоо хамгийн гол. Тэгээ нэгт салхинд их юм уу? Цонхоо онгойлгоод шалгаан онгойлход л бас хамар битүүрэл ирэх юм. За ийм нэг анхааруулах юмнууд байна Монгол энэ талаар. За нийтдээ анхаарах юм бол энийг ерөөсө томоо төст өвчин томоо төст гэдэг нь дандаа ханиад орж ич. Манай л үлрэлийн ханиад респираторны халдвар өвчин гэж нэрлэдэг байгаа шүү. Энэ нь бас давхар явж байгаа шүү. Тэгэл ерөөсө мартчихлахгүй. Тэгээд ханиаднаас урдчилсан сэргийлэх юм бол одоо амны маск л байна стандарт юм маск зүүх хэрэгтэй. За болж өгвөл нөгөө дээр үе болсод нудрага гараа хамаа тагалдаг шиг нэг цай барьсгээд хүмүүсүүдээс цэрүүсгээд ингээд л явах юм амин цэцтэй л би ингэж бодчих. Тэгэхээр таны төрөний одоо хэлж байгаа Монгол ийм тангуудаас насны ангилал байгаа юу? За бага насны хүүхдүүд ялангуяа яах ёстой вэ? За нера биш тийм ээ, нераагасаа гарчихсан хүүхдүүд хэрэглэх ёстой байх. Ер нь энэ томоо төст өвчнөөр бага насны хүүхдүүд арай хүндэрч өвдөд байгаа юм шинж тэмдгүүд их илэрч байна л да. За тэгвэл үүн толботойгоор заавал ийм антибиотик гэхгүйгээр таны төрөний хэлсэн одоо ийм тангуудыг яаж хэрэглүүл зохистой гэж харж байна. Ерөөсөө энэ омикрон чих сонио 60-аас дээш насныхын их баг байгаа шүү дээ. Ер нь дэлхийн хамтлагууд тэгээд судалгаа тэгээ гарч ирсэн. Тэгээд ахмад настай олсууд бол сүйд болоод байх юм байхгүй гэсэн. Яагаад гэдэг нь бас би бол сайн мэдэхгүй байна оо. За ханиа том байж л байдаг гэж манай ахмад настай хүч тоодгүй шүү дээ. Тэр эффект болцоо байгаа байна уу? Нэг өчр хамтлал байх шиг байна. За тэгээд гол нь энэ омикрон чинь бол уушиг амьсгалын зам, уушиг гөр элэг хотод энэ юм уу? Ямрууд руу дайрдгүй гол нь энэ багалзуур хаалаа цаана байдаг тэр сэрэ болчирхан дээр тархлаа төвлөрч байдаг те байлиг бац тэрлүү дайрч те байлиг бац тэл барьж тийм вирустэй тэгээ гаргаад шахараа явчихдаг цааша унах нь хэцүү хэрвээ ингээд удаагаар архагшуулаад ингээд байвал унаа дууш руу унах нь хотод руу унах ерөнхийдөө бол тэр бол хоор гэхдээ зэрэг хөөхөд бичээ
Хүүхэд бол Монгол амьдэрсэн маш тодорхой би хүүхдийн жор гэж гаргасан байж байгаа. Тэгээ нэгдсэн жор дотор ч гэсэн англиар насны англиар заацсан байж байгаа. 12-аас 18 насны хүүхдүүд залуучууд бол том хүний жоргоор л явна. За 5-аас 12 насныхан бол хагас жороор явна. Тэгээд нэг наснаас 2 нас 3 нас хүртэл нь их болгоомжтойс 2 эмэл өгчөөс 2 хон эмэг өгөөд сороол үзм 7. За том их анализгаа байвал даруй 5 гэдэг юм. Энэ 3-аас өөр нэг цаашаа юм бол байхгүй. За бүр болохгүй боллоо гэдэг чухам 25 нэг шиг өглөө хөлн дээрлэх. Ийм л юм байга. Хүүхдээ 2-аас 5 дуус ерөөсө яг юм. А тэгээд 5-аас 12 бол хагас чороор 12-аас 18 том үнэж. За нэг настай хүртэл хүүхдүүд гэл Монгол юмд бол байхгүй мөлий. Эцэнтөө л ирсэн гэж ерөөс олдог бай. Тэгэхээр нэг нас хүртэл хүүхдүүд бол дэмжлэрүүл эмч нартаа л хавтахаас өөр харах байх. Одоо эмч нар ингээ Монгол хүмүүс Монгол юм уугаад гадуур өөрсдөг эмчлээд ингээ сайхан их сайхан идчихэж штэ. Тэгээ чи цагаан сар ин дараа гэхэд бол сайхан бүр сар гэж байна. 3 сар гэхэд бид нэгийн амьдралтаа ингээл эргэлж шилжих юм харагдаад байна шүү дээ. Энд дээрээ л ард болноро бүгдээрээ ингээл хэвтээсээ хаа ингээл яачих хэрэгтэй. За үзэгчтэй манай өнөөдрийн тодруулгаар Австри улсын Клагенфурт хотоос дархлаа судлаач Цэрэнхүү Өрөлтөө оролцлоо. Өөр мэдээлэл хөтөлбөртөө хамтаас үзэгчдэд баярлалаа. Маргааш ирэх болцгаая.